Дэлхийн бөмбөрцөг дээр монголоороо гойсон элэг нэгт монголчуудаа. Та бүхэндээ 17 дугаар жарны гал бичин жилийн хаврын тэргүүн сарын шинийн нэгний мэнд дэвшүүлж, айл хотлоор амар амгалан сайхан шинэлгийн үлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Улиран одож байгаа модон хон жилдээ монголчууд бид 3 сая дахь иргэнээ үлгийдэн авч, малчин төмний минь нүр их хөдөлмөрийн үр дүнд буянт мал сүргийн тоо 56 сая хүрлээ. Энэ нь нүүдэлчин монголчуудын өсөн үржих, өөдлөн дэвжихийн бэлэгдэл юм аа. Монгол улсын их хурл хүн амаа өсгөх бодлогыг тууштай дэмжиж хүүхдийн мөнгийг үргэлжлүүлэн олгохоор боллоо. Настан буурлуудаа тэтгэн дээдлэх төрийн бодлогыг тодорхойлж хамтын дэтгэврийн тухай хуулийг батллаа. Хүн ардынхаа эрүүл мэнд боловсролд анхаарч эрүүл мэндийн даатгалын шинэ хууль, боловсролын талаар төрөөс баримтлах бодлогоо хэрэгжүүлж эхэллээ. Сүүлийн 25 жил дэлхийд байхгүй өндөр зээлийн хүү төлж ирсэн баялаг бүтээгчдэд тулгарч байсан дарамт бэрхшээлийг арчилсан намын засгийн газар 2012 оноос хойш үе шаттайгаар хөнгөлж ирлээ. Цаашдаж зээлийн хүүг буулганаа. Орон сууцны зээлийн хүү 15-аас 20% байсныг 8% болгож бууруулснаар 76 мянган өрх байранд орлоо. Чингис фондын их усүрээр 6-аас 8% хүүтэй үйлдвэрлэл эрхлэгчийн зээлийг шинээр бий болгож 1 их 80 гаруй төгрөгийн гүйцэтгэлтэй байна. Сар шинийн өмнө малчны зээлийн хүүч буурлаа. Хатуу ширүүн цагийн аясыг даван туулдаг малчин төмнийхөө үйлдвэрлэл эрхэлж аж ахуйгаа амжилттай эрхлэхэд бодит дэмжлэг үзүүлэх зорилгоор Төрийн банкны малчны зээлийн хүүг жилийн 18, сарын 1.5% болголоо. Цаашид малаа эрүүл байлгасан, нийгэм даатгалаа төлдөг, малчин дансаараа гүйлгээгээ хийдэг нөхцөлийг хангасан бүх малчны зээлийн хүүг 3 дахин бууруулж жилийн 10% буюу сарын 1.8% хүүтэй болгоно. Бид малчны зээлийг мал аж ахуйн үйлдвэрлэл, хөдөө аж ахуйн экспортыг дэмжих чухал хөшөөрөг болгон ашиглах ёстой гэж үздэг. Үндсэн хуулийн цэцэн шийдвэрээр гацаанд орсон байсан орон сууцны 8% зээлийг сэргээснээр сар шинийн өмнө олон зуун айл байрандаа орлоо. Ирээдүйн тэтгэврийн нөөц сангийн хуулийг баталснаар цаашид ипотекийн зээлийн хүүг 5% болгон бууруулахаар ажиллаж байна. Үүний үр дүнд барилгын салбар, жижиг дунд үйлдвэрлэл, үйлчилгээ эрхлэгч мянган монголчууд ажилдаа орлоготой болж олон зуун айл өрх орон сууцнд тав тухтай амьдрах нөхцөл бүрдэх юм аа. Нэмэн өртгийн татварын 10 саяын босхийг 50 сая болгон нэмэгдүүллээ. Иргэд худалдан авалтандаа төлсөн татварынхаа 2 хүртэл хувийг буцаан олгох хууль бодит амьдралд хэрэгжиж эхэллээ. Анхны арчилсан сонгуул болж байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 25 жилийн ог тохиолдуулан улсын их хурлаас баталсан өршөөл үзүүлэх тухай хуулийн дагуу олон мянган иргэн эрх чөлөөтэй болсон. Тэд төрийнхөө хайр инэрлийг дааж шинийн нэгний энэ сайхан өдөр аав ээж ахын дүүсийнхээ хамт золгож байгаа. Улсын их хурл бүтээн байгуулалтыг эрчимтэй өрнүүлэх эрхцэн орчныг бүрдүүлж засгийн газар хэдэн 10 жилд хийж чадаагүй авт замыг тавьж эрчим хүчний, цементийн, барилгын, төмрийн, арьс ширний, ноос ноолуурын махан бүтээгдэхүүний үйлдвэрүүдийг сэргээн босгож Монгол улсад аж үйлдвэрийн бодлого эрч хүчээ авч байна. Үр дүнд нь монголчууд аймаг нийслэлийг холбосон авт замаар тав тухтай зорчиж иргэн аж ахуйн нэгж байгууллагууд үндэсний үйлдвэрлэлийнхаа үр шимийг хүртэж эхэллээ. Энэ жил дэлхийн 50 гаруй орны 5,000 гаруй өндөр дээд хэмжээний зочид төлөөлөгчид АСЕАН-ын чуулга уулзалтад оролцохоор Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод хүрэлцэн ирнэ. АСЕАН-ын дээд түвшний уулзалтыг эх орондоо амжилттай зохион байгуулах нь Монгол улсын төр засгийн төдийгүй нийт монголчуудын нэр төрийн хэрэг болж байна. Арчилсан Монгол улсын иргэдээ, та бид 2016 оны 6 дугаар сарын 29-ний өдөр үндсэн хуулиар олгогдсон сонгогт хэрхээ эдэлж улсын их хурл болон аймаг нийслэлийн иргэдийн хурлд өөрийгөө төлөөлөх түвшээдийг сонгох гэж байгаа. Монголчууд арчлалын буйнаар айж ичилгүүгээр сар шинээр тэмдэглээд 26 жил боллоо. Арчилсан нам Монгол хүн 2020 урт хугацааны хөтөлбөрөөр тууштай үргэлжлүүлж
эх орныхоо хөгжил дэвшил, хүн ардынхаа сайн сайхны төлөө хүчин зүтгэнэ гэдгээ шинийн нэгний бэлэгт сайн энэ өдөр батлан илэрхийлж байна. Монголчууд та бүхэн минь тусгаар улсынхаа гал голомтыг мөнхөд бадрааж, айл хотлоороо ахан дүүсээрээ амар амгалан сар шиндээ сайхан шинлээрээ. Монгол төмний минь буян заяа дэлгэрэх болтугай.